Хэрэглэгч та нөөтийн автомат бүртгэлд Unitel app-аар бүртгүүлэхийн тулд эхлээд Unitel app-аа татаад нэвтрэх хэсэгт утасны дугаараа бичин үргэлжлүүлэх хэсэгт дарна. Үүний дараа зүүн дээд болон байрлах цэсдэр дараад e-баримт түүх тохиргоо хэсгийг сонгон e-баримт ID хэсэгт дарж e-баримт хэрэглэгчийн кодоо бичиж оруулаад бүртгэх товчийг дарснаар автомат бүртгэл амжилттай хийгдэнэ. Хэрвээ та нөөтийн автомат бүртгэлд мессежээр бүртгүүлэхийг хүсвэл 1429 дугаарт e-баримт хэрэглэгчийн кодоо илгээгээрэй.